Намайг гочоогийн болгон гэдэг. Би 2004 оноос 2008 онд Шинхэ ах сургуулийн химийн тэнхимд суралцаж 2008 онд хими ухааны докторийн зэргийг хамгаалсан. Шинхэ ах сургууль бол миний амьдралын хувьд миний амьдралын 30-аад жилтэй баг холбогдсон. Тэртээ 30 жилийн өмнө 1991 онд би анх дунд сургуулийн жирийн нэг сурагч байхад нэг өдөр сургуулаа тараад гэртэ ирэхэд аав минь хятадын гадаадын ихтэй сургуулиудын танилцуулгыг орос хэл дээр бичсэн номыг барьчихсан анхааралтай хараад сууж байсан. Тэгээд намайг орж ирэхийг харангуудаа надад үзүүлээд аав нь хэрвээ энэ сургуульд мэрэгжил дэвшүүлэх боломж олдвол бас их хөв тохиол байна даа гэж хэлээд тэр үед болохоор яг дөнгөж анх Хятад Монгол хоёр улсын хооронд оюутан солилцоо эхэлжсэн. Ингээд аав маань Шинхэ ах сургуульд очих мөрөөдөл хэдийгээр биелүүлж чадаагүй, тэр үед боломж гараагүй, яагаад юм би сайн санахгүй байна. Нэг хэсэг хугацааны туршид надад ярьдаг байсан. Энэ харамсалтай тий би улан Шинхэ ах сургуульд очиж мэрэгчл дэжлүүлсэн бол их хацтай хүн байх байсан юм да гэж ярьж байсан. Одоо ч миний санаа тодхон. Тэр үеэс эхлээд Шинхэ ах сургууль гэдэг энэ гурван үг яг миний сэтгэл зүрхэнд гүн гүнзгий шингэсэн. Анх удаа би Шинхэ ах сургууль гэж ийм сургууль байдгийн байна гэж яг мэдсэн. Ингээд би Монгол Улсын их сургуулийн химийн тэнхимд химийн технологич мэрэгчлэр суралцаж төгсөөд 2003 онд надад Хятадын засгийн газрын тэтгэлэгт шалгалтанд орох боломж олдоод тэгээд тэр шалгалтанд тэнцсэний дараагаар сургуульд өргөдөл гаргах анкета бүглэх болсон. Тэр үед яг анкетан дээр 3 сургууль сонгох хэрэгтэй байсан. Тэгээд 3 сургууль сонгох хэрэгтэй болонгот нь хамгийн ихний сургууль дээр нь би өөрийн мэдлэгөө нөгөө Шинхэ ах сургууль гэж бичсэн. Яг тэрийг харж ирсэн зарим хүмүүс Шинхэ ах сургуулиудаа Шинхэ ах сургуульд дарагч сонгогдохгүй байхаа. Маш одоо нэртэй алдартай сургууль энэ хэр оргийн хүмүүсийг ингээд сонгож авахгүй дээ. Өмнөд өөр сургууль сонгож бичээ гэдээ олон хүн надад зөөлсөн. Гэтэл ерөөсөө миний нөгөө оюун санаанд аав минь тухайн үед бодож исэн, хөсөж мөрөөдөж исэн мөрөөдөл ерөөсөө нүдний өмнө л үзэгдэт. Надад ямар ч нөгөө нэг өөрчлөх боломж гараагүй. Яалтчгүй би яагаад ч ямар ч байсан би Шинхэ ах сургуулийг сонгоно гэл аавгаа мөрөөдлийг биелүүлсэн. Энэ нэртэй сургуулийг би бас очиж дүүргэж Эрдэнэ боловсролыг эзэмшие гэл. Анкетан дээр сургуулийн нэрийг өөрчлөлгүй яг тэр чигээр нь Шинхэ ах сургууль гэд бөглөөд явуулсан. Төд удалгүй Шинхэ ах сургуульд тэнцсэн. Шинхэ ах сургууль суралцах урлагыг би хүлээж аваад маш их баярлсан. 2008 оны 7 сард би хими ухааны докторийн зэргийг хамгаалсан. Энэ бол миний энэ насны амьдралдаа тэр их аавынхаа хүсэл мөрөөдлийг хүчээ чадаагүй хүслийг нь биелүүлсэн. Одоо миний нэг насны том бахархал тий болсон. Төд удалгүй цаг өгөх заурсан өнгөч нэг л мэдгээд 2017 он болсон. Энэ үед миний охин Шинхэ ах сургуулийн барилгын сургуулийн архитекторын мэрэгчлэр элсэн орсон. Мөчөөсөн. Нэг л мэдхэд яахан ихэн зургуул бид нар дахиад л Шинхэ ах сургуультай хов зайны ирэхээр холбогдсон тохиолдсон. Манай гэр бүлийнхэн бүгд маш их баярлсан. Ингээ дээрэс нь харахад тэртээх 30 жилийн тэртээ миний аавын одоо энэ сургуульд суралцах гэсэн мөрөөдөл миний энэ сургуульд ирж суралцсан хов тавилан, хов заяа их аз жавшаан миний охины өнөөдөр энэ сургууль суралцаж байгаа энэ сургуулаас урган гарсан хайр ивэл нь манай гэр бүлийн сэтгэл зүрхэнд өөр татгалагдсан үлдэж бид насан туршдаа намдагнаж явах болно. Thank you.